Байцгаана уу хүмүүсээ. Өнөөдөр би бүх dumpling-нуудаа танилцуулна. Сайн харж аваарай. За, надад ингээд нэг purple байгаа. Одоо хоёр purple байгаа. Хөрх. Аймар наалтамхай. За, тийм ихэд хоёр ийм цагаан dumpling байгаа. Ай. Нэг шар dumpling байгаа. Тэнгүүдээ хоёр ийм шар dumpling дүү. Энэ шар ч юм уу юу юм. Тэгээд ийм нэг цагаан юу dumpling байгаа. Яа. Тэр нэг ямар dumpling. За. Одоо миний хамгийн дуртай өнгөнөр нь ч тийм. Энэ гурвал дуртай. Яг бол одоо би бүх dumpling-нуудаа харуулъя.